За, Очир-Эрдэнэ хором хийлгэхийг санаачилсан Баянзүрх дүүргийн иргэдийн төлөөлөл, хуримын ордныхон, за тэгээд ах дүү амраг садан үр хүүхдүүддээ маш их баяртай байна. Өнөөдрийн минут маш их баярлж байна. Би тэр 70 онд айл гэр болсон. Анх удаа хөдөө цөөхөн ах дүү элэгэн садныхаа хамт хуримаа хийгээд айл болж байсан. Гэтэл одоо нэг нь 83 насандаа, нэг нь 78 насандаа хуримын ордонд ингэж хурим хийж байгаадаа маш их баяртай байна. Сэтгэл их догдолж байна, их хөөршөн мэн. Анх үе тэр одоо би 7 дугаар ангид байсан өвгөн маань цэрэг явах жилээ анх удаа одоо захиа өгсөн байгаа юм. За, ингээд би тэр нэгэн сургууль нэг цэрэгт явчихсан. Ингээ 3 жилийн дараа нэгэн сургуулаа төгсрөө нэгэн цэргээс халагдаж ирээд ингээд дотно харьцаатай болоод тэгээ нэг жилийн дараа би тэр нийлж суусан юм аа. Би энийгээ харсан, хүлээсэн, ер нь болох байхаа гэж бодсон итгэл надад байсан. Тэгэхээр өвгөнд минь чинь тийм итгэл байсан байхаа гэж бодож байна. Тэр үед чинь бол манай үе захианаас юм байгаагүй. Тэгээд яг цэргээс халагдаад очиод гэртээ харин чамд арчил гэж захиа бичдэг байсан. Тэр үед чи одоо уулыг давуулаж, усыг гатлуулаж юу гэж бичдэг билээ үгүй. Яг тэр үеийн захиаг л би аваад сонсч байсан. Тэгээ манай оюутнууд яадаг байсан гэхээр миний захиаг ингээд энэ дээр багшийнхаа сандал ширээн дээр гарч байгаад уншдаг байлаа тэр захиаг. Тий. Тэгж л дотно явж исэн да би тэр. Байгаа эдийн бол би яасан харин багшийн дээд төгсөх гэж ухтнал би зарим үе яхад дэвдэнгүй байдаг бас. Өөрөөр бол би тэр юм байгаагүй. Таван хүүхдтэйг би үлддэг энэ багшийн дээд төгсөх гэж сургууль яваад гэсэн. Хараад ингээ өөрийн эрхгүй уйллаа. Ингээд 55 жил бие биендээ ингээд хань түшиг болоод өдий хүртэл яваад ирсэн гэхээр юм цаашдаа өвөө эмээ хайр дурлалтай учирмаар юм шиг нэг тийм гоё мэдрэмж бол төрж байна. Үнэхээр гоё нандин байт юм байна. Олигтой түүх ярьдаггүй маа. Би ингээд хэл амын сугалчих гал юм асуугаар ингээд хичээл ингээд. Гэтэ яг ингээд эмээ өвөөгийн яг түүхийг нэг инээлгэж яриулахаас илүү нөгөө хөгшин хүмүүс хэрэлдэхээр нэг аймар хөгжилтэй байдаг шүү дээ. Би энэ хоёрын хэрүүлээс ингээд аа ингээд юм мэдэж авч ирсэн байхгүй. Тэр нь юу байсан гэсэн чи ингээд чи намайг өстой жоохон байхад авч суучаа гэд. Ярилж байхад нь би оо нэрээ тийш дээ, нэрээ өвөө чинь эмээгээс аягүй олон ах штэ гэж бодоод тэгээд тийм бодож байсан. Ер нь аймар ичимхий хүмүүс байдаг болохоор ер нь хэр барагтай юмаа дийлэгдэггүй. Тэгээ одоо би яг сая бол яг ингээд та ярьцлагаас нь чи би анх удаа олж мэдэж байгаа байхгүй юу. Тэгээ за одоо эндээс аягүй сайн асууя даа л гэж бод. Юуны өмнө ингээд 55 жилийн ой дээрээ Очир Эрдэнийн хуримаа хийж байгаа хайртай өвөө, Мэндбаяр, хайртай эмээ Должин нартаа урт удаан аз жаргалтай эрүүл энх байж биднийг амжилттай үргэлж дээшээ тэмүүлж явахад ингээд хажууд минь аз жаргалтайгаар хараад бахархаж сууж байгаарай. Удахгүй ингээд та нарынхаа ачийг хариулнаа. Тэгээд хайртай шүү гэж хэлье.